Оо, яле. Жа беш мин. Чи тун ч нэг үлсэнгүй юм. Би таныг даган явна. Таныг хизээч ганцааранг нь орхихгүй. Та надад ихийн хайр өгөөд зогсоогүй. Хинээс ч илүүгээр намайг хайрлсан. Та миний гэр. Хоёулаа хамтдаа Ачаага үри. Таны зовлон, миний ч зовлон, би таны хайр халамж нь үлгийдүүлсэн. Над шиг азтай хүн цөөхөн биз. Та миний гэр. Цонг шал таз дүнз хавтан шулуу эд зүгээр л нэг байшинг бүтээн. Харин та энэ байшинг гэр болгодог. Би таныг даган явна. Таныг хизээч ганцааранг нь орхихгүй. Та надад ихийн хайр өгөөд зогсоогүй. Хинээсч илүүгээр намайг хайрлсан. Та миний гэр. Таньяас л би хайрыг ойлгосон. Бид бие биеэ хайрлах тусам биднийг дээрээс ширтэж байгаа тэнгэр хүртэл хараад нэмсэглэн. Би таал гэсэн үг. Та миний гэр билээ. Найзууда, хүчит цэцгэн нь дуулж чадахгүй байсан дууга дуулаад сурчсан. Отоохондоо хөгжмөө арай сараагүй байгаас та. Гэхдээ надаа шинэ найз маань хөгжим яаж таалахыг зааж өгч байгаа. Найзуудаа бид нэр ганцаараа ямар нэгэн зүйлийг хийж сурнаа гэж байхгүй юм шүү дээ. Заавал бидэнд хэнийг зааж өгдөг хүн байх хэрэгтэй. Тэгээд бас сурахын тулд хичээх хэрэгтэй юм байна. Найзуудаа ингээ бүгдээрээ хамтдаа бяцхан сэс гэдэг дуу хамтдаа дуулцгаая. Хэрвээ энэ дуу мэдэж байгаа найз байгаа бол тэр дуугаа дагаад дуулаарай. Харин мэдгүй найзууд нь миний дараа гарах үгийг хараад хамтдаа дуулцгаая. Маш хөвжөлтэй дуу учраас найзуудаа уйдахгүй гэдэгт итгэлтэй байна. Ингээд хамтдаа дуугаа дуулцгаая. Бяцхан сэс ганцаараа эргэж чадгүй шүү. Сайлих гэдэг настайган уулзах хэрэгтэй шүү. Үншээ бид нар ганцаараа амьдэр чадгүй шүү. Бид нэгээ зүсэстэй уулзах хэрэгтэй шүү. Бяцхан сэс ганцаараа амьдэр чадгүй шүү. Сайлих гэдэг настайгаа уулзах хэрэгтэй шүү. Үншээ бид нар ганцаараа амьдэр чадгүй шүү. Бидний найз Иесус.
Уузах хэрэгтэй шүү. Унгээс надад найз минь болооч, хүчилсэн надтай хамт эргэн эргэн. Унгээс надад найз минь болооч, хүчилсэн надтай хамт эргэн эргэн, эргэн эргэн. Бяцхан сэнс газараа амдэр чадгүй шүү. Зайлэг гэдэг настайхан уулзах хэрэгтэй шүү. Үншиг бид нар ганцаараа амдэр чадгүй шүү. Бидний найз эсэстэй уулзах хэрэгтэй шүү. Унгээсэн надад найз минь болооч, хөгжүүлсэн надтай хамт эргэн эргэн. Унгээсэн надад найз минь болооч, хөгжүүлсэн надтай хамт эргэн эргэн, эргэн эргэн. Бяцхан сэнс гих энэ код дон дээр үний тухай өгүүлж байгааг хүчит цэцэг надад та бүхэнд ярьж өгье. Найзуудаа, та нар ер нь сэнс гэдгийг мэдэх үү? Энэ бол сэнс. Сэнс эрэхийн тулд юу хэрэгтэй лээ? Сэнс нь мэдээж салхи хэрэгтэй. Салхи салхилж байж сэнс маань эргэн шүү дээ. Тэгвэл бүгдээ хамтдаа салхи руугаа үлээж үзье. Салхи нь сэнс маань эргэх нь үгүй юу гэдгийг найзуудаа та нар бас хараарай. За 1 2 3 и сэнс маань эргэж салхи салхилж байж сэнс маань эргэн шүү дээ. Тэгэхээр сэнс маань салхины тусламжгүйгээр эргэж чадахгүй. Үүний адилаар найзуудаа, бид нэр хэрвээ ганцаараа байх юм бол бид нэр юу ч хийж чадахгүй шүү дээ. Харин Есүс Христ байгаад бас бид нэр найз нөхөд, бас бид нэр түүний хайр дүүрэн байх юм бол бид нэр үнэхээр олон зүйлийг хийж чадна. Бяцхан сэнс ганцаараа эргэж чадахгүй, салхи гэдэг найзтайгаа уулзах хэрэгтэй шүү дээ гэдэг энэ бүгдээр хамтаа дагаад дуулаараа бас энэ дундэр Есүс найзтайгаа уулзах хэрэгтэй гэж гарч байгаа ч энэ бүхэл дууны маань утга учир ганцаараа бид бүгд үнэхээр юу ч хийж чадахгүй юма гэдгийг ойлгох хэрэгтэй. Найзуудаа ингээ бүгдээрээ хамтдаа бяцхан сэнс эргэж чадахгүй шүү дээ гэд хамтдаа дуулцгаая. Бяцхан сэнс ганцаараа эргэж чадахгүй шүү. Сайсих гэдэг настайгаа уулзах хэрэгтэй шүү. Үншиг бид нар ганцаараа амдэр чадгүй шүү. Бидний найз эсэстэй уулзах хэрэгтэй шүү. Бяцхан сэнс ганцаараа эргэж чадгүй шүү. Салхих гэдэг настайгаа уулзах хэрэгтэй шүү. Үншиг бид нар ганцаараа амдэр чадгүй шүү. Бидний найз эсэстэй уулзах хэрэгтэй шүү. Унгээсэн надад найз минь болооч, хөгжүүлсэн надтай хамт эргэн эргэн. Унгээсэн надад найз минь болооч, хөгжүүлсэн надтай хамт эргэн эргэн, эргэн эргэн. Бяцхан сэнс ганцаараа эргэж чадгүй шүү. Салхи гэдэг настайгаа уулзах хэрэгтэй шүү. Үншиг бид нар ганцаараа амдэр чадгүй шүү. Бидний найз эсэстэй уулзах хэрэгтэй шүү. Унгээсэн надад найз минь болооч, хөгжүүлсэн надтай хамт эргэн эргэн. Унгээсэн надад найз минь болооч, хөгжүүлсэн надтай хамт эргэн эргэн, эргэн эргэн. Найзуудаа, хүчит цэцэгтэй хамт бяцхан сэнс гэдэг хамт олсон найз нартаа үнэхээр их баярлаа. Үнэхээр бид нар Есүс Христгөө бол амьдарч чадахгүй шүү дээ гэдэг найзууд маань ойлгож авсан байх гэдэгт итгэлтэй байна. Ингээд найзуудаа дараагийн дугаараараа бүгдээрээ дахиад хамтдаа шиндөө дуулах болно. Найзуудаа, энэ дэлхий дээр хүн ганцаараа бүхнийг хийж чадна гэж байдгүй юм байна шүү дээ. Юм болгонд хин нэгний туслалцаа хэрэгтэй байдаг. Ялангуяа бидэнд хиний туслалцаа хэрэгтэй л юм зүгээр.
ертөнцийн эзэн Есүс Христ. Үнэхээр бидний ертөнцийн эзэн биднийг таслахгүй бол бидний юу ч хийж чадахгүй шүү дээ. Ингээд маань нэгтгүүлэг маань өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Тэр баяртай найзуудаа. Баяр тогтё те. Баяртай. Thank you.